Алоэ арсэнд чийгшил сайн өгдөг. Маш сайн бүтээгдэхүүн. Монс Групийн ууган компаниудын нэг болох Гоо сайхны үйлдвэрлэл худалдааны Монс Гоо сайхан хязгаарлагдмал хариуцлагатай компани нь 1990 онд байгуулагдсан бөгөөд анх булга марл нэртэй нүүрний тос үйлдвэрлэж амжилттайгаар үйл ажиллагаа явуулж эхэлсэн бөгөөд өөрийн орны хуурай эрсдэс цаг уур болон Монгол хүний арьсны онцлог тохирсон Гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилго тавин ажиллаж эдүүгээ 40 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж зах зээлд гаргаад байна. Худалдаанд гарсан бүтээгдэхүүн нь олон улсын стандарт шаардлагад нийцсэн хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээг хангасан сайн чанарын бүтээгдэхүүн болсноор барахгүй. 2005 онд Дэлхийн оюуны өмчийн газраас алтан медалаар шагнагдж байжээ. Сарнаа боломжийн үнэтэй чанартай гоё бүтээгдэхүүн санагдсан. Эрсдэс хуурай өөр амьсгалтай манай орны нөхцөлд арьс маш ихээр хуурайшиж тижээлийн дутагдалд ордог. Тижээлийн дутагдалд орсноос арьсны план салдагдаж арьс үрчиж эхэлдэг. Арьс бол эрүүл гоо сайхан байна гэдэг маань хүн хамгийн гол нь гоо сайхны бүтээгдэхүүн зөв одоо хэрэглэх шаардлагатай байдаг. За үүнээс арьс гэдэг маань ерөнхийдөө бол генийн чанартай байдаг учраас хамгийн нэгдүгээрт арьсаа зөв оншлуулсан баг шаардлагатай. Энэ маань одоо хэвийн хойлмог, хуурай, тослог гэдэг дөрвөн төрлөөр байдаг. А энэ бол хязгаарч одоо өөрчлөгдөхгүй байх юм шүү дээ. Арьсанд түрхэж байгаа тосыг тосон суйртай, усан болон гелийн суйртай гэж гурван ангилдаг боловч дэлхийн нийт хэрэглээний 85% усан суйртай болон тосон суйртай тос эзэлдэг байна. Тэгвэл усан суйртай тосыг ихэвчлэн чиглэг дулаан далайн уур амьсгалтай орны иргэд хэрэглэдэг бол хуурай, эрсдэс, уур амьсгалтай орны иргэдийн арьсанд тижэл өгөх зорилгоор тосон суйртай тосыг хэрэглэдэг. Өөрөөр хэлбэл усан суйртай тос нь шингэн хэлбэрийн бөгөөд арьсанд хурдан шингэж ингэсгний дор суур болгон тавьдаг бол тосон суйртай тос нь өтгөн тижэл өгөх зорилттай байдаг. Харин усан суйртай тоснууд нь арьсанд тижэл өгдөггүй байна. Марл миний арьсыг өнгөлөг толгор байлгадаг учраас би түүнийг хэрэглэх дуртай байдаг. Арьс одоо ашиглах гурван үндсэн зарчим байдаг. Үүнд хамгийн нэгдүгээрт бол цэвэрлэгээ байх шаардлагатай. Хоёрдугаар тижээлэр нөхдөг. А гуравдугаарт бол гадны нөлөөнөөс хамгаална гэсэн. Энэ гурван үндсэн зарчим дээрээ би нөгөө ямар арьстай хүн бэлээ гэдэг дээрээ суурлаад хүн арьсаа болоод одоо зөв арчлахад бол арьс эмгэггүй, эрүүл одоо хөвшрөлт удаа явуутна гэсэн үг. А манай Монс косметик бол одоо тос үйлдвэрлэлээ 20 гаруй жил болж байна. А тэгээд энэ эхний ээлжинд бол манайх одоо тосон суйртай тос үйлдвэрлэдэг байсан бол сүүлийн үед технологийн шинжилгээ хийгээд усан суйртай өдрийн суур тосноо гаргасан байгаа. Энэ маань одоо суур тос гаргахаасаа гадна бас мөн арьс зааснаар онцлогтой одоо хэвийн хольмог болон хит хуурай, хуурай гэсэн хоёр төрлийн одоо арьсны бүтээгдэхүүн гаргасан байгаа. За үүнээс гадна мөн усан тоникуудтэй. Усан тоникуудыг дандаа чийгшүүлэгч эсвэл эмчилгээний хатаагч хэлбэр хоёр төрлөөр гаргасан байгаа. За гуравдугаарт нь бол гадны нүднээс хамгаалахад бол юу хэрэгтэй гэхээр хүн чийгшүүлэгч тосон дээрээ энгийн фаундейшн буюу суур крем тэгээд пудрээр бол заавал хамгаалж өгөх шаардлагатай байдаг. Тосон суйртай тосуудыг арьсандаа тижэл өгөх зорилгоор унтахаасаа өмнө арьсандаа иллэг хийх байдлаар түрхэж 15 минутын дараа арьсан дээр үлдсэн үлдэгдэл тосыг арчиан авах хэрэгтэй байдаг. Харин Монгол тосны мэдээлэл хүмүүсийн дунд дутмаг байдгаас бүсгүйчүүдийн ингэсэг доор түрхэх өдөр түрхснээс болж харлан гэсэн дашаа ойлголт байдаг. Энэ нь зөвхөн буруу хэрэглээтэй холбоотой байдаг юм а. Чийгшүүлэгч одоо өдрийн усан суртаа тос маань ерөөсөө өдрийн балансыг барьдаг, арьс чийгшүүлдэг ийм хурдан шингэцтэй тос байгаа. А тосон суртаа тос гэдэг маань ерөнхийдөө одоо арьсанд тижэл өгдөг, хэд хуурашсан тохиолдолд 7 нот 1-с 2 удаа тавьдаг. Заавал одоо механик гаргаар гэж массаж гэж шингээдэг ийм тоснууд байгаа. Энэ тосон суртаа бүтээгдэхүүнийг өдөр одоо сур бүтээгдэхүүний оронд буруу хэрэглэснээс одоо шингэц удаантай учраас одоо гадны нөлөөнөөс хамгаалахгүй харлах одоо ийм тохиолдолд байдаг. Гадаад ихэхээрээ бүх зүйл сайн гэж юу? Цаг уурын өрмөц байдлаас шалтгаалan бидний арьс Европ, Солонгос хүнийхээс өөр. 25 наснаас хүний арьсанд агуулагдж байгаа коллагений хэмжээ бүрч арьс өвчлөөдөж өнгөө алдаж эхэлдэг. Харин найз минь биогений хэрэглээл үзээч. Биогений Монгол хүний арьсанд дээд зэргээр тохирсон өвчлөрийн эсрэг шин тос. Биогений үнэхээр гайхалтай. За бэбэн коллекц маань хамгийн гол нь коллаген дээр суурилсан байгаа. Энэ тосыг яаж хэрэглэх вэ гэхээр энэ маань коллагений уургийг нөхөхөөсөө гадна тижэл өгөх зорилттой, мөн чийгшүүлэх зорилттой зөвхөний тостойгоо хамтарч гарсан байгаа. Коллаген суурилсан гэдэг маань ерөнхийдөө хүний арьс гэдэг нь коллаген
бас одоо коллаген гэдэг мань уург шүү дээ. Тийм болохоор энэ уургийн доторлт орсон тохиолдолд хүний арьс мань харлах, сэвхтэх, хурчих тохиолдол байдаг. Ийм учраас коллаген сууртай тосыг бол ер нь 26 наснаас дээш хэрглэж байхад бол их тохиромжтой. А тэгээд энэ мань тэжээлийн тос учраас өдөр шөнө альч цагт хэрглэж болно. Зохины тос нь бол яг одоо чийгшүүлэх сууртай 26 наснаас дээш зөвхөн зохио тойруулж нэмгэн тавих шаардлагатай. Биогэн үрчлээний эсрэг хамгийн сайн тос. Би химзэг арьстай. Тэгээ гадаадын тоснууд болохоор ус ихтэй учраас өвөл хөлдөөд миний арьсыг их гимтэйгээд ах шиг санагддаг. А Монгол тоснууд болохоор тослог ихтэй. А энэ хуура уур амьсгал цайхан тохирсон. Тэгээ ялангуяа коллагентай уураг агуулсан биогэн тослохоор яг манай орчинд тохирсон байгалийн гаралтай бүтээгдэхүүнээр хийдэг болохоор би ер нь хэрэглэх дуртай байдаг. Үргэлж залуу. Өнгөлөх талхар. Чиглэг. Бас эрүүл хэрс. Бүсгүй ч та бүхэндээ үрчлээний эсрэг ховагийнтай хамгийн сайн бүтээгдэхүүнийг санал болгож байна. Таны арьсан дүүстэн үрчлээ багасгаж, чиглэлийн төвшинг нэмэгдүүлнэ. Зохинд тижэл өгч, суларсан үрсийг чангаруулна. Биогийн танд мөнхийн залуу насыг бэлэглэнэ. Миний сонголт Биогийн коллагентай иж бүрдэл. Миний хувьд миний арьс их эмзэг болон манай орны урамсгал эрсдэс учраас би биомоны бүтээгдэхүүнийг хэрэглэдэг. Яагаад гэвэл биомоны бүтээгдэхүүн маань элдв химийн нариулгагүй учраас Монгол бүсгүйчүүдийн арьсанд маш сайн тохирно. Mons Cosmetic компани нь Монгол хүний арьсанд тохирсон усан суурьтай болон тосон суурьтай тоснуудыг үйлдвэрлэн гаргаж байгаа бөгөөд Монголын хамгийн анхны цогц гоо сайхны бүтээгдэхүүн болох биомон брендийг зах зээлд гаргаж ирсэн билээ. Сүүлийн 20 жилийн туршид би зөвхөн Монголынхаа гоо сайхны бүтээгдэхүүнийг дагнын хэрглэж байна. Тэр дундаа Mons Cosmetic-ийн Biomon брендийн бүтээгдэхүүн энэ дундаасаа ламнолын суурьтай шөнийн тосыг нь бол байн хэрглэдэг. Үнэхээр Монгол орны цаг уурын хатуу нөхцөлд хуурай шилтэй үед Монгол эмэгтэйчүүдийг намайг аварч байгаа хамгийн гол бүтээгдэхүүн маань энэ бүтээгдэхүүн юм аа. Биомон брендийн гол онцлог нь арьсыг өнгөлөг тойлгор харагдуулахад шаарлагтай арьс арчилгааны бүтээгдэхүүнийг нэг дор багтааж өгснөрөө давуу талтай юм. Уран бүтээлчид бид нар тэр дундаа мэрэгжлийн уран бүтээлчид бид маш их тоололт тасгал сургалт ихтэй байдаг. Тэгэд үүндээ орохын тулд бид бас нүүр бодгийг маш ихэр хийдэг. Энэ бодлтын дараагаар арьс их хуурайшдаг учраас бид нар Mons Cosmetics-ийн биомон бүтээгдэхүүнийг байнга хэрэглэдэг юм а. Биомон брендийн тосыг хэрэглэснээр бүсгүйчүүдийн арьс тослог, чиглэлийн баланс нь тэнцвэржиж, өмнөхөөсөө нэгээс хоёр дахин өнгөлөг тойлгор харагдахаас гадна үхчсэн арьсыг гоожуулах нүхэн сэргийг үйлчилгээтэй юм а. Би биомоны нүүрний тосыг бол хэрхэн сэргэлж юм л та одоо баг анх зах зээлд гарч ирснээс нь тэгж хэрэглэсэн. Гадаад юм бас янз янзын тоснууд бас хэрэглэж үзчихсэн л та дундуур нь. А тэгтээ ер нь 98 оноос хойш бол ерөөсөө дагнаж зөвхөн одоо биомоныхон тосыг хэрэглэдэг болсон. Нэгэнт одоо Монголд үлрсэн тос бас дэлхийн бүх оронд харахан олддоггүй учраас би 2003-аас 2004 онд Америкт Стэнфордыг сургуульд сурахаар явахдаа бүтэн жилийнхээ хэрэгцээг авч өгчээсэн. Тэгээ ер нь жил болхон биомоны тос ус их сав баглаа бодлоо хөөрчилдэг. Тэгсэн мөртлөө агуулга нь бол дандаа тэр чанарлаг тэр нөгөө нэг хуучны тий гоё чанарлаг хэвээрээ байгаад идэг л да. Тэгэд бас гадаадын тосууд хэрэглэхээр ингээд сав баглаа бодлон гоё болохынхаа хэрээр доторх агуулга нь ягаад ч юм өөрчлөгдөд нүүрэн тос тохирхоо болоод ирдэг штэ. Тэгээ би нэг хэсэг за ямар ч гэсэн өөр тос хойлоод үзье гэж нэг шийдэж явах үедээ гадны зарим нэг тосыг төрхөж үзэхэд миний нүүр угаасаа хуурай байхгүй. Тэгээ хуурай дээр улам хуурайшаад сайртаад тэгэхэд нэг тийм нэг жоохон зөхөхгүй байгаад байдгийг. Гэхдээ биомоны тасны тэр тослог нь болоод тэгэх юм уу тэр тослог чиглэлийн харьцаа тэгж их нарийн тохирсон юм уу? Тэгээ миний одоо юм Монгол гаралтай Монгол хоол иддэг юм хуурай арьсанд бол их тохиромжтой байдгийг. Байгалийн гаралтай цоврол гоо сайхны шилдэг бүтээгдэхүүн. Биомон өдөр шөнийн тостой болж шинчлэгдэж ирлээ. Гүний самтай биомон бүсгүй таны арьсыг уургаар тэтгэж өгнө. Маргшуунтай биомон олон төрлийн эрс бодисоор таны арьсыг хангана. Монголын номер 1 байгалийн гаралтай шинчилсэн биомон гоо сайхны цоврол. Манай хоолол бүх бүтээгдэхүүний эрдэс болон байгалийн гаралтай бүтээгдэхүүн дээр хийгддэг.
цэвэрүүд экологийн бүтээтгэн байгаа. Одоо үйлдвэрлэлийн боловсрол бүрэн вакуумч болсон орчинд хийдэг. Тэгм үү одоо манай бүтээтгэн ямар нэгэн консерватант байдлаас болоогүйгээрээ усад импортын болон дотоодын бүтээтгэнээс давуу талтай. А манайх бол үйлдвэрлэлээ явагдаад одоо үйлдвэрээсээ шууд хэрэглэгчэд бүтээтгэнд шууд очдог орвол онцлог байгаа. Тэгээд ямар ч цаг алдахгүй тэгм үү одоо хадгалтын одоо горин алдагдахгүйгээр шууд очдог. Манайх бол бүтээтгэнүүдээ сар болгон тогтмол Mons Group-ийн хараа 3 дахь удаагаар шийдэмжлэгцэн лаборатори шинжилүүлдэг. А үүнээс гадна бид ажлынхаа орчиндөө мөн одоо хүмүүстэй тодорхой хэмжээний хяналт тавьдаг. Өртөмбөрийн уулын янзын гоо сайхны бүтээтгэн хэрглэж байсан ч яг сарнаа шиг юм гайхалтай шинэ мэдрэмж өгч байгаагүй. Бүсгүй таны арсыг гэрэлтсэн өнгөлөг болгож дур булам харагдуулна. Одоо миний арс илүү торгомсог, бонзоолог бас чиглэг болсон. Найзууд маань чүнийг хэлж байгаа. Та сонголтоо хийхлүүлтлээ. Бүх насны хүмүүсийн арсны онцлог тохирсон сарнай цэцгийн эфирийн тосыг агуулсан арсны гүний давхаргын мембраны тогтолцоонд сайнаар нөлөөлж задарлын процессыг багасгахнаар хөгшрөлтийг удаашруулж арсыг цайруулж өнгөлөг болгодог. Өдрийн тос, витаминтэй тос, гарын тос, цайруулах тос, хуурай болон энгийн арсны гүн нүүр цэвэрлэгч, сүүн шингэн, тэжээлийн тос зэрэг цувралуудаас бүрддэг. Монгол бүсгүйчүүдийн арьс хуурай цаг уураас шалтгаалan маш их хуурайшдаг учраас ус чийгийг өөртөө маш удаан хугацаагаар барьж байдаг. Алой ургамлын хантнаас арьсанд чийгшил өгөх зорилгоор усан суйртай алой тосыг бүтээсэн юм. Алой нь арьсыг чийгшүүлж өнгөлөг тойлгор байлгах үйлчилгээтэй. Бүтээгдэхүүний найрлагад агуулагдах алой нь хүний арьсанд уснаас 10 дахин хурдан шингэдэг учраас арьсыг дээд зэргээр чийгшүүлж хивийн байлгаж чаддаг төдийгүй арьсны эд эсийн нөхөн төлжилтийг сайжруулснаар богино хугацаанд арьсыг сэргээж өнгөлөг болгон өрөвслөөс сэргийлэх үйлчилгээтэй. 100 настын хандад витамин А, В1, В3, Е-гээс гадна глюкозууд, алоизин гэсэн идэвхтэй үйлчлэгч байдлууд орсон бөгөөд алой нүүр цэвэрлэгч, сүүн шингэн, алой чийгшүүлэгч тоник, чийгшүүлэгч тос гэсэн бүрдэлтэй юм а. Эрүүл арьс мөнхийн гоо үзэсгэлэн гоо сайхан ертөнцийг аварна гэдэгчлэн Монгол бүсгүйчүүдтэй тусгаалan зориулж бүтээсэн гоо сайхны бүтээгдэхүүнүүд нь Монсын бүх эмийн сангууд болон супермаркетуудаар худалдаалж байна.